Тугтаа машин хүлээж байгаа, манлайлагчийн машиныг хүлээж байгаа учраас манай үзэгчдээс 50 байж байгаарай. За мөрдийн бүртгэл дугаарыг бас уугаа тулгалаа. Бүртгэл дугаар бас баг зэргийн алдаатай учраас асуудалтай юм байна да. За Ус аймгийн давсан байгууллагын төгс 100 жилийн байр наадмын хурдан их насны мөрд эргэхэд бэлэн болж байна. За хурдан их насны мөрдийн уралдаанд 62 их нас бүртгүүлсэн байгаа. За хэний ямар хурдан үлгүүд байгааг танилцуулж илвэ. Давс сумын уяач залуу яач Мандах хоёрын хулмөр 028 тамирдж байгаа юм байна. Давс сумын уяач Бат Эрдний хулмөр 058 тамирдж байгаа юм байна. Давс сумын уяач аймгийн алдарт байж Улаанбаярын дээрмөр 558 тамирдж байгаа юм байна. Давс сумын уяач Бат Эрдүгийн Хоогалзмөр 98 тамирдж байгаа юм байна. Давс сумын уяач Сайжрахын дээрмөр 188 номертой. Давс сумын уяач Лагуудын Алтар мөр 400 номертой. За өвчс үеийг хэлж байгаа хөдөлгчтэй хүн лайв шеэрлээрээ одоо юм 90 юм шиг байна. Манлайлагчийн машин ирж байна. За анх хоёрын хармар 28-тай. Цагаархан сумын харьяа Цумяалт байж Ганбаатарын хонгормор 2025 оны зүүн бүсийн аригдсан хонгормор 317 дугаар тамирдж байна. За Давс сумын залуу яач Жамсрангийн зайрдмөр 404 дугаар тамирдж байгаа бол за Давс сумын алдарт уяач Зүүн Хөвагийн уяач Балжин нэмийн цавдрмөр 297 номер тамирдж байна. За Цэвэний Батуйгийн Бургалзмөр 489 номер тамирдж байна. Аймгийн бүсийн төрөө. За Төвийн бүсийн төрөө аймгийн 2 харигдсан гэж байна. Бургалзмөр. За Улаан сумын уяач Тулгаагийн Халтармөр 39 номертой. За Давс сумын залуу уяач Даваад оржийн Шаргамөр 302 номер тамирдж байна. Гоолт аймгийн Баян уул сумын харьяат. За ингэж болохгүй л да. Ингэж байгаа дайрчвал тэгээд. За ингэж нэ. Удаан хүлээж байгаа. Одоо ингээд наадам одоо ингээд энийг хөг тунаа уцрлаа. Энэ зохион байгуулалт комиссийн үнэн хариуцлагагүй байна. Ингэж хандаж болохгүй шүү. За цаагаараа мөр гарч ирж шүү. Шууд замаасаа гараад яваачих. Тоосноос гарчих. Мөрд үзэгдэхгүй шүү. Удаан хүлээгээд доошэр гэж. Энэ газар бас бацаад учраас шууд замаас гараад болохгүй байдаг. За манлайлагчийн машин бол хамгийн ард явж байна. Үнцгээс өнгөрсөн гэж яах шиг байна. Зам хэвчтэй ийм уралдаанд болж байна да. Энэ нь морины комиссийн сайхан зохион байгуулалт эрт ирээд морой гаргацсан бол гарч замаас гарч. Орон байрчтай. За манлайлагчийн машин одоо хамгийн хойд явж байна. За ийм л уралдааныг одоо за нэгд одоо их төснийг сайхан үзүүлч маярадаг. Баярч. За өнгөн дээрээ сайхан хөрмөн зайрдмөрд гараад ирсэн байна. Наагуурнаас нэлээд хэдмэр дуршиж байна. Хамгийн хойны хулмөр ирсэн байна. Давс сумын алгамөр хамгийн хойны явна. За Ус аймгийн Давс сум байгууллагын төгс 100 жилийн байр наадмын
Хурдан их насны мордын уралдаан хэрэгсэн. Хурдан их насны мордын уралдаан хэрэгсэн 3 мордонг авсан байна да. 3 морныг 20 м орчмын зайтай салсан байна. За замаа шууд морилгоод өгчгөө. Шууд явчихаа. Тэгвэл бол за тэгээд ингэж байгаа сайхан танилцуулбал явна. Улс аймгийн Давс сум байгуулагчдын түүхэн арав алдар 100 жилийн он баяр наадмын хурдан их насны мордын уралдаан за Тэс сумын уяач Цэвэр аймгийн алдартай Цэвэр удангийн баяр цаахны хөрмөр байнда өнгөн дээр гардаг хөрмөр цаатлын хөрмөр Цэвэр удангийн баяр цаахны хөрмөр байгаа. Энэ Цэвэр удангийн уяан дээр сурсан хөрмөр мөнө 273 намрын Улс аймгийн Өмнөгов сумын уяач хэн гэж хэлээд тийм хүний нэр дээр байсан да. Өмнөгов сумын уяач нэмэрдний нэр дээр байгаа юм байна. Хөрмөр аман хүзүүн дээр юм байна. За энэ 290 гэдвэ. Сайхан би харж байгаа. За хааж байгаараа. Ангисгээд явжаа. За 82 номер 82 номертой бормор байна. За 297 номертой Улс аймгийн за 539 за бүртгэл дугаар бас жоохон асуудалтай сая бас 539 за энэ ус давхар таньдгаас хойш харуулж байгаа. Хойдолтой ингэ харуулж. За Улс аймгийн Завхан сумын аймгийн алдартай Доржорын Эрдэнэтийн хар мөр хойгорхон иргсэн байна. Наадтал нэг сайхан бормор явна. 211 номертой бормор 214 байгаа. 211 Улс аймгийн Өндөр ангаа сумын уяач Цэн Давшин бормор байна. Цэн Давшин бормор Доржорын Эрдэнэтийн хар мөр хойгорхон явлаа. 441 за энэ хэмжээнд ороогүй мөр бас мөрдсөн байна. За Улс аймгийн Давс сумын харьяат хоош харуулж байгаа. Улс аймгийн Давс сумын харьяат аймгийн алдартай уяач Цэвэний Батуйгийн бормор байна. Хөх бормор энэ хойно явна. За 1 6 7 13 14 5 дээр явсан байна. Улс аймгийн Давс сумын харьяат аймгийн алдартай Цэвэний Батуйгийн хөх бормор явна. За тэрний урталтаар нэг сайхан ногоон өтөө ногоон нэмээд хонгор бор явна. Хонгор бор явна. За 100 за 11 2 дээр тэр цаагуур яваа шархал бол Улс аймгийн Үлдгэс сумын харьяат аймгийн алдартай 4-ийн онцгойгийн шархал алдар шархал бол 11 настай алдар шархал бол явсан байна. За хамгийн нааталд нь 237 юу. За 487 юм байна. Ай. За 487 ногоон тавьжтай хонгор мөр өгш явда. 487 бүртгэл дээр бас хараахан байхгүй харагдаад байна. 487 хараах зайлгүй. За Улс аймгийн Давс сум байгуулагчдын төвх 100 жилийн баяр наадмын хурдан их насны мордын уралдааны за 10 хэдэн бүрэн дээр Батуйгийн Цэвэний Батуйгийн хөх мөр явна. Уралт дээр нь алдар 4-ийн онцгой аймгийн алдартай яаш 4-ийн онцгойгийн шархал мөр явна. За шархал мөр нэг 10 дээр юм байна шүү. Шархал мөр 10 дээр. За Цэвэний Батуйгийн хөх мөр 12 дээр юм байна. За наагур бас мөрд байгаа. Жохон ойрчмоор байдаг. За ардч мөрд яваа шүү. За урагшлаад байгаарай. Улс аймгийн Давс сум байгуулагчдын төвх 100 жилийн баяр наадмын хурдан их насны мордын уралдаан 487 номертой хонгор мөр явна. За 297 энэ 297 Бажнэмийн цавдрмөр Улс аймгийн Давс сумын алдартай Бажнэмийн цавдрмөр хөх мөрний артал дээр явна. Цэвэний Батуйгийн хөх мөрний артал дээр явна. За 4-ийн онцгойгийн шархал мөр за 85 номер манай бүртгэл байгаа энэ Давс сумын уяач Батууршгийн зээрдмөр энэ урд явна. За Улс аймгийн Давс сум байгуулагчдын төвх 100 жилийн баяр наадмын хурдан их насны мордын уралдаан за 18 км-ийн асаас шандас шалгаж байгаа. За
82 номер руу 82 номертой бормоор байна да. 82 бүртгэл дээр 92 байгаа гэдэг. 82. За усаны давсан байгуулагчид төв 100 жилийн ам байна. Хурдан их насны мөрдийн уралда 82 номерын 100% мөнх хоёрын бормоор байна. Хамгийн ардтал дээр явна 441. За хэмжээнд ороогүй энэ зээрдмөр байгаа юм байна. Морд утсан юм байна. За 150 номерын Ус аймгийн Хөдөө сумын харьяат аймгийн алдар байж дөрөвдөг онцгойгийн шархал мөр. За зээрдмөр гадалдар гарч байгаа. Гадалдар гарч. За 85 номертой Ус аймгийн Давс сумын уяач Батөршгийн зээрдмөр энд явна. Цааталтан зүүн говийн мөнх хоёрын бормор тэрний хүртэл хэмжээнд ороогүй зээрдмөр. За тэрний хүртэл дөрөвдөг онцгойгийн шархал мөр. Өсөн морд. За тэрний хүртэл Завхан сумын харьяат аймгийн алдарт байж Боржорын Эрдэнэтийн хармар явна. За дунд нэг сайхан хээрмэрний номер харагдахгүй байна. За ангийн сайхан явж байгаа дөхөд очоод өнгөний хэдэн мөрдөлтөөгөө танилцуулна. Араас одоо Давс сумын харьяат аймгийн алдарт байж Цэвэний Батүйгийн хөв бүрмөр хөлийн ирч чангатайхан байна. Хөлийн ирчтэйхэн байна. Урталтны хулмар гарна. Энэ Ус аймгийн өндөр хангаа сумын уяач Батбаатарын халуумар бахад хөлийн ирчтэй халуумар гараад ирсэн байна. Мөн бахаа энэ доосон дунд яваад сайн харагдаж өгөхгүй байна. Батбаатарын халуумар мөн бахаа. За халуумарны номерыг дэвтэрч сайхан гэлчмээр байна. За Ус аймгийн Хөдөө сумын харьяат аймгийн алдарт байж дөрөвдөг онцгойгийн алдар шархал мөр 10-ын бүрэн дээр юм байна. За Ус аймгийн Давс сум байгуулагчид төв 100 жилийн ам баяр наадмын хурдан их насны мөрдийн уралдаан. За мөнх хоёрын бормор энэ хойнхон явна 12 3 дээр явсан байна. Дөрөвдөг онцгойгийн шархал мөр. За тэрний урталтай энэ хэдийн өнгөн дээр нь Ус аймгийн Завхан сумын харьяат аймгийн алдарт байж Боржорын Эрдэнэтийн хармар явна. За 6 дээр Ус аймгийн Завхан сумын яаж Баяр сайхны хармар явсан байна. 166 номертой мөрдсөн Баяр сайхны хармар явна. За урагшлаад байгаа. Өнгөний хэдтэй сайхан очиж. За хамгийн наад талд нь энэ хэдийн энэ гурвын өнгөн дээр нь Ус аймгийн Өмнөд сумын уяач Нэмэрдийн зээрдмөр Цэвардын Баяр сайхны уяан дээрээс мөрдсөн Нэмэрдийн зээрдмөр явна. За Ус аймгийн Улаангом сумын уяач Цээлэсрэнгийн бүрэн өчрийн халдсан мөр бахаа дээр халдсан мөр цаагуур хөх жолоотой халдсан мөр явна. Халдсан мөрийн номерыг харж байгаа цаахан дэлцүүлчихье. Цээлэсрэнгийн бүрэн өчрийн халдсан мөр 83 номертой мөн бахаа. Өнгөрсөн жил соёолн Давс аймгийн баяр наадам төрүүлээд бүхмөрний зууд төрүүлсэн. За Ус аймгийн Улаангом сумын уяач сумын алдарт уяач Цээлэсрэнгийн бүрэн өчрийн халдсан мөр 4 дээр гараад ирсэн байна. 4 дээр гараад ирсэн байна. Урт талд нь Ус аймгийн Өмнөд сумын уяач Нэмэрдийн хөрмөр 4 дээр. За энэ хэдийн өнгөн дээр 30 хэд бай. За жоохон өргөжлөлтөө номерын 428 өнгөн дээр байгаа юм байна. Энэ өнгөний мөртөө зэрэгч 428 гэс юу гэлээ. Завхан сумын аймгийн алдарт уяач Гэрэл Хотын хөрмөр байна. Өнгөн дээр Ус аймгийн Завхан сумын харьяат аймгийн алдарт уяач Гэрэл Хотын хөрмөр өнгөн дээр юм байна. Хөрмөр нэг 30 м олсоллаа. Ус аймгийн Завхан сумын харьяат аймгийн алдарт уяач Гэрэл Хотын хөрмөр өнгөн дээр. За ар дээр нь 340 хэд вэ? Тэрний номер сайхан харагдаж байна. За 347 юм байна шүү. 347 энэ Ус аймгийн Говьалт аймгийн Цогц сумын харьяат Сайн баярын хөрмөр юм байна. Говьалт аймгийн Цогц сумын харьяат Сайн баярын хөрмөр аман хүзүүн дээр Сайн баярын хөрмөр Айргийн 3 дээр Ус аймгийн Хөдөө сумын харьяат аймгийн алдарт уяач дөрөвдөг онцгойгийн шархал мөр Айргийн 4 дээр Цээлэсрэнгийн бүрэн өчрийн халдсан мөр 5 дээр Ус аймгийн Завхан сумын харьяат аймгийн алдарт уяач Боржорын Эрдэнэтийн хармар 6 дээр Баяр сайхны хармар 166 номертой мөрдсөн Баяр сайхны хармар
За ингээд эвлж байгаад гарахгүй энэ их эвгүй шүү. Шавартай юм байдаг шүү. Хаанажуудаас бас анхаарч байгаарай. Тэгэхгүй бол тун эвгүй газараар хүрээд ирлээ. За яг эвлж байгаад нэг гараад авбал ч болно л доо. За Цэвэний Батуйгийн хөх бормор энд явнаа. За ингээд гарна да. За жолоочийн үр чадрыг бол тултлан шалганаа энэ газар бол. За Сүхбаатарын үн чурдлуулж байгаа Ус аймгийн Давс сумын харьяат аймгийн алдартай Цэвэний Батуйгийн хөх бормор энд явна. Нааталд нь 278 278 хөрмөр явна. За энэ сайхан за Батбаатарын халиу мөр мөн бахаа халиу мөр байсан ганц удаа халиу мөр. За 195 номертой бүртгүүлсэн мөн байна. Энэ Ус аймгийн өндөр ангаа сумын алдарт туяач Галуудын Батбаатарын халиу мөр. За халиу мөр чинь 7 10 дээр юм байна. 10-аас үргэлжлээд 9 рүү орлоо. 82 номертой. За нэг бормор гараад ирсэн. 8 дээр нэг бормор байна. За өнгөний хэд дээр нэг очичоод хоошлчих. За хоошлчих. Тугас төрүүлж гарна. Тугаар төрүүлж гарна шүү. Төрүүлж гараад зогсчих. Тэгээд за энэ 441 номерт энэ зэрдвэр бол юу бас хэмжээд авсан шүү. Хэмжээд аваад ингээд бас мордуулсан юм байна. Энэ одоо зохион байгуулалт энэ уяаснаар бас сайхан наадмаар хөндлөх хэрэгтэй. Хэмжээд аваад арч одоо мордуулах гэж авч явчаад цаагаар нь тойролд мордуулсан байгаа гэж байна. 166 номертой Баяр сайхны хар морь, Ус аймгийн Завхан сумын харьяат аймгийн алдартай Доржбаярын Эрдэнэтийн хар морь, Цайласрынгийн бүрэн өчрийн халдсан морь, Дөрөвдийн Ванчигүүгийн шархал морь. За 347 номертой мордсон Гоолтай аймгийн Цогц сумын харьяат, Сайн Баярын хөрмөр амгын зүүндээ өнгөн дээр Ус аймгийн Завхан сумын харьяат аймгийн алдарт туяач Гэрэл Батын хөрмөр өнгөн дээр гараа цоохон цаашаа баруун гарталтаа дайда зогсож байгаа. Тэгээд мордоо сайхан оруулаад авъя. За цаашаа тэгэл цаашаа дараа зогсож байвал өнгөний хэдэн мордоо сайхан танилцуулаад явчих. Бүгдийг таньсан. Өнгөний нэг 10-аад мордыг бол бүгдийг таньсан шүү. Ус аймгийн Давс сум байгуулагчдын төгс 100 жилийн баяр наадмын хурдан их насны мордын уралдааны өнгөн дээр Гэрэл Батын хөрмөр, за Сайн Баярын хөрмөр, Цайласрынгийн бүрэн өчрийн халдсан морь, Дөрөвдийн Ванчигүүгийн шархал морь, за Эрдэнэтийн хар морь, за Баяр сайхны хар морь явлаа. За энэ Монгол Ус аймгийн өндөр ангаа сумын уяач Батбаатарын халиу морь явлаа. За энэ хэдтэйг сайхан зэрэгцээд одоо сайхан танилцуулаад явчихнаа. За наагуур нэг сайхан гэрмөр 408 бүртгэл дээр байгаа шүү. Энэ хэдтэйг зэрэгцээ явж байгаараа. Энэ хэдтэйгээ сайхан зэрэгцэж байвал танилцуулчихнаа. 408. За 400 байгаа 404. 408 гэсэн. За яваад байгаараа. Энэ хэдтэйгээ сайхан явж байгаараа. Яг л үсэн төгс 100 жилийн баяр наадмын хурдан их насны мордын уралдаан 10 гарны бууран дээр 408 номертой Ус аймгийн Тис сумын вэ Галсангийн хээрмөр явсан байна. Галсангийн хээрөөр энэ цагаан архны хонгормор гараад ирсэн байна. Энэ хаврын зүүн бүсэд айрагдаж байсан Ганбаатар баха. Ганбаатарын хонгормор энэний урталтаар явна. 219 ноон зэвжтэй хөрмөр байна. 219 бүртгэл дээр байвал за энэ Ус аймгийн баруун түрүүн сумын алдарт туяач Болдбаатын Чимцэрэнгийн Болдбаатарын хөрмөр энд явна. Чимцэрэнгийн Болдбаатарын хөрмөр нэг 6 за нэг 17-8 дээр юм байна. 17-8 дээр. За энэ хэдтэйг яваад байгаараа. Яв. Чимцэрэнгийн Болдбаатарын хөрмөр. За урдтан цагаан архын сумын уяач энэ Ус аймгийн зүүн бүсэд инжээд айрагдсан хонгормор Ганбаатарын хонгормор урталтанд явна. За номер дугааруудыг сайхан харж байгаа танилцуулаад бай 215. За энэ хэдийн өмнө дээр Ус аймгийн өндөр ангаа сумын уяач Батбаатарын халиу морь явна. Наадталд нь 429 номерт наагуур нь гараад урагшилж байгаа 429 номер. За 429 манай бүртгэл дээр байсан. Энэ Ус аймгийн Давс сумын уяач Балжингийн хөрмөр байна. Энэ хэдийн өмнө дээр энэ арын хэд харуулж энэ хэдийн өмнө дээр Балжингийн хөрмөр цааталд нь 408 дугаартай 408 дугаартай
За Увс аймгийн давсан байгуулагчдын төвч 100 жилийн өн баяр наадмын хурдан их насны мордын уралдаан. За өнгөний 7 морь. За 429 дугаартаа Увс аймгийн давсан сумын уяач Балжингийн хөрмөр. Цааталт нь 408 дугаартаа Тэс сумын уяач Галсангийн хээрмөрөө. Галсангийн хээрмөр байна. За энэ хоёр нэг 8-9 дээр шүү. 8-9-ийн бууран дээр юм байна. 8-9-ийн бууран дээр юм байна. За Увс аймгийн давсан байгуулагчдын төвч 100 жилийн баяр наадмын хурдан их насны мордын уралдаан 20 хүртэл танилцууллаа. За 441 бол хэмжээнд ороогүй. Энийг бол зарлах шаардлагагүй байх. За 166 баяр сайхны хар морь. Цааталт нь аймгийн Завхан сумын харьяат аймгийн алдарт уяач Дорж баярын Эрдэнэтийн хар морь. Хар морь Завхан сумынхаа баяр наадмаар 10-аар орсон хар морь айргийн 5 дээр. За өнгөний 4 морин дээр нэг очих уу. За баяр сайхны хар морь Увс аймгийн Завхан сумын харьяат аймгийн алдарт уяач Дорж баярын Эрдэнэтийн хар морь гэсэн 2 морь 5-6 дээр 5-6-гийн морин дээр. За 347 номертой Гоолт аймгийн Цогц сумын харьяат Сайн баярын хөрмөр дунд нь явна. Дөрүүдийн Ванчингүүгийн шархал морь хамгийн нааталд нь. За Гэрлбатын хөрмөр өнгөн дээр хамгийн цааталд нь Увс аймгийн Улаангом сумын уяач Цээлэс өрнгийн пүрүүчрийн халдсан морь явна. Соёолон Увс аймгийн баяр наадам төрүүлээд бүхний 100 жилийн ойд харуу бүрөө төрүүлж байлаа да. Тэгэхээр халдсан морийн жил 5-6 настай арга байхгүй авраг их насны морь болно гэдгийг харуулж давс сумын ойд аатаахан үргэлж өнгөний 4 морьд гараад ирлээ. Цээлэс өрнгийн бүр утар гэдэг уяач одоо халдсан морьтойгоо давс сумын 100 жилийн ан зорин эрд наадаж байна. За Завхан сумын уяач аймгийн алдарт уяач Гэрлбатын хөрмөр өнгөн дээр 4-ийн Ванчингүүгийн шархал морь 11 настай шархал морь аман хүзүүн дээр цааталт нь дунд нь яваа хөрмөр Увс аймгийн Гоолт аймгийн Цогц сумын харьяат Сайн баярын хөрмөр 3 дээр шүү. Увс аймгийн давсан байгуулагчдын төвч 100 жилийн өн баяр наадмын хурдан их насны мордын уралдаан 18 км-ийн насаас шандас салгасан. За нэг сууч. Арын мордоо нэг харуулаа тэгээд урагшлаад амжина. Нэг суугаад Гэрлбатын хөрмөр, Сайн баярын хөрмөр, Цээлэс өрнгийн пүрүүчрийн халдсан морь, Дөрүүдийн Ванчингүүгийн шархал морь гэсэн морьд явлаа. Арын морьд ирсэн байна. Галсангийн хээрмөр хамгийн нааталд нь 429 номертой Давс сумын уяач Балжингийн хөрмөр явлаа. За баяр сайхны хар морь байна. 441 номер хэмжээнд орох хөрмөр бас энд явсаар байна. Өнгөнд явсаар байна. За ингээд 5 морь нийлсэн байна да. Дорж баярын Эрдэнэтийн хар морин дээр 5 морь очлоо. Увс аймгийн давс сум байгуулагчдын төвч 100 жилийн өн баяр наадмын хурдан их газрын холоос шандас ялгадаг 10 насны шишээ өнөг оролддог хурдан их насны мордын уралдааныг улсчуу сайтын хамт олон шууд амжуулан үзүүлж байна. Хамгийн нааталд нь Увс аймгийн Тэс сумын харьяат Галсангийн хээрмөр энэ 3 морьч өнгөний 4 морь нь очихор нь магадaltaал юм байна да. Увс аймгийн дунд нь Увс аймгийн Завхан сумын харьяат Увс аймгийн Давс сумын уяач Балжингийн хөрмөр. За 5 дээр Увс аймгийн Завхан сумын харьяат аймгийн алдарт уяач Дорж баярын Эрдэнэтийн хар морь айргийн 5 дээр. Дорж баярын Эрдэнэтийн хар морь айргийн 5 дээр. За Галсангийн хээрмөр хамгийн нааталд нь дунд талд нь Увс аймгийн Давс сумын уяач Балжингийн хөрмөр 6 дээр. 6 дээр Балжингийн хөрмөр 7 дээр Увс аймгийн Тэс сумын уяач Галсангийн хээрмөр. За өнгөн дээр Гэрлбатын хөрмөр өнгөн дээр явсараа. Увс аймгийн Давс сум байгуулагчдын төвч 100 жилийн баяр наадмын хурдан их насны мордын уралдааныг Увс аймгийн Завхан сумын уяач Гэрлбатын хөрмөр хөтөлсөөр. За цааталд нь Гоолт аймгийн Цогц сумын харьяат Сайн баярын хөрмөр хамгийн цааталд нь Улаангом сумын уяач Цээлэс өрнгийн пүрүүчрийн халдсан морь айргийн 4 дээр Увс аймгийн Өлгийн сумын харьяат аймгийн алдарт уяач Дөрүүдийн Ванчингүүгийн алдар шархал морь хан жаргалтай харагдаж ус усын аригтай ганцхан морь байгаа нь Дөрүүдийн Ванчингүүгийн шархал морь юм аа. Энэ жил хаврын бүсэд ховцом зохион байгуулалт хаврын бүсэд харагдсан. За хэдхэн хоногийн өмнө Увс аймгийн Малчин сумын төвч 100 жилийн баяр наадмын араас нэгсээр байгаа айргийн 5 дурласан авраг гэд хурдан гэдгээ авраг хурдан морь гэдгээ баталсан Дөрүүдийн Ванчингүүгийн шар. За Увс аймгийн
давсан байгууллагын төгс 100 жилийн баяр наадмын хурдан их насны мөрдийн уралдаан айргийн дөрөвдөө гэрэл батын хөрмөр араас нь Дойжорын Эрдэнэтийн хармөр Тиссумын ойч Галсангийн хээрмөр хоёр араас нь ирээ тоглоо. Үзүрлэгээ ингэдэн мөрдийн уралдаан шимтэйхэн болно. Увс аймгийн Завхан сумын ариат аймгийн алдарт уяаш Дойжорын Эрдэнэтийн хармөр айргийн дөрөвдөө орж ирлээ. Ган хоёрын үн чурдлуулж байгаа. Галсангийн хээрмөр айргийн 5 дээр гэрэл батын хөрмөр 6 дээр. За өнгөний шархал мөртөг яваад орно шүү. Одоо шууд өнгөн дээр очиж. Шархал мөртөг яваад орно да. Яа. Увс аймгийн Өлгийн сумын харьяат аймгийн алдарт уяаш дөрөвдийн манчгийн 11 настай авраг шархал мөр давс сумын түүхэд 100 жилийн баяр наадмын хөтөлсөр барааны зурхад ойртож байна. 200 м гарны яваад мөрд бараанд орно. Увс аймгийн Өлгийн сумын харьяат аймгийн алдарт уяаш дөрөвдийн манчгийн авраг шархал мөр Малчин сумын ойд тавлчихсан тавлаад ирсэн айргийн 5 дордолсон шархал мөр энэ ихэд мөрдөх хөтөлсөр барааны зурхад ойртож байна. Хүүхдүүд ч хачин зов унлаа да. Дөрөвдийн манчгийн шархал мөр өнгөн дээр Увс аймгийн давс сум өсгөн байгуулагчийн төгс 100 жилийн баяр наадмын хурдан их насны мөрдийн уралдаан Увс аймгийн Өлгийн сумын уяач дөрөвдийн манчгийн шархал мөр төрөл цай төсрөнгийн бүр өчрийн халдсан мөр айргийн 3 сайн баярын хөрмөр айргийн 3 за цай төсрөнгийн бүр өчрийн халдсан мөр 4 амаг зүүн дөрөв 4-өр Увс аймгийн Завхан сумын уяач Дойжорын Эрдэнэт хармар айргийн 4-өр за Увс аймгийн Тэс сумын уяач Галсангийн хээрмөр айргийн 5 за гэрэл батын хөрмөр 7-оор орчлоо. За Балжингийн хөрмөр 6-аар орчлоо давс сумын уяач цагаан архны Ганбаатарын хонгормор айргад сараахан чадсаг ардаар иргсэн байсан айргад сараахан чадсаг ингээд 8-аар орж байна 441. За энийг одоо барих юм байх та одоо. Хэмжээнд өрөөгмөрөө барьчих байна. За эстер хармар орж ирлээ. Баяр сайхны хармар орж ирлээ. За анган дурлалд байсан сайхан бормор 21 номертой бормор 10-аар орчлоо. 181 номертой хөрмөр орж иж байна. 85 номертой Баяр сайхан. за Батушин зэрдмөр Баяр сайхан. энд орж байна. За Цэвэний Батугийн хөх бормор орж иж байна. 487 номертой хонгормор орж иж байна. За 14 номертой хөрмөр орж иж байна. 117 номертой Банчигүгийн алтан гэрлийн фермер орж иж байна. За 115 номертой хонгормор орж ирлээ. За 62 алтан дурд шандас шалгасан 18 км-ийн алсаа шандас шалгаж хурдан их насны мөрдийн уралдаанд Увс аймгийн Өлгийн сумын харьяат аймгийн алдарт уяаш дөрөвдийн манчгийн шархал мөрөө төрүүлгэлээ. За Увс аймгийн Улаангом сумын уяач Цээлэсрэнгийн бүрэн учир хавруудаа халдсан мөр айрагдаж чадахгүй байгаа дэсэн. Уяа таархан байгаа дэсэн. Энэ жил хавчиг 6 настай халдсан мөр аман хүзүүнд хурдулж Гоолт аймгийн Цогц сумын харьяат сайн баяр одоо явчих. Сайн баяр. За баяр хүргэе. За баярлалаа. Бимба юугаа авчаа. За тэглээ. Давс нутгийнхаа 100 жилийн хойж орж ирээд шархал мөрөө надад сайхан төрүүллээ. Малчин тавлаад ирсэн. Тий, малчин дээр тавлчаад бас яахан өөрөөс алдаа гаргаж тавлуулчаа тэгээд энд зорж ирж юрлдаа тэгээд цаг мөр мань төрүүллээ яг. Хингэж хөвгт юмсан ба. Миний мөрийг одоо энэ алтан гэрлийн бимба гэдээ бас оо сайхан ундаг тийм шилдэг унаач хөвгт байгаа. Бимбадаа бас баярлалаа гэж хэлээ. Сая тест бас унсан. Юу, малчин унсан, энд унлаа. Тэгээ баярлж байна. Яг 10 жилийн өмнө энд 90 жилийн ойгоор би их мөр авчир дөрүүлүүлж ирсэн. За. Тэгээ 10 жилийн дараа их мөрөөр төрүүллээ. Одоо шархал мөрөө төрүүлэх дуртай байж. Оо тийм байж. Тэгээд давс нутгийнхаа хандаа сайхан мэдслээ. За яг энэ их өдөртөгчийн нутаг дөрөв далааны голомт энэ цэг нутагт ирж мөр төрүүлглээ баяртай байна. Давсчуудаа эрүүл энхийг хүсье. Сайн сайхныг хүсье. Тэгэд үргэлж яваад дэше дэлгэрч явах болтугай энэ ард түмд гэж ёроё. За баярлалаа. Хөшөө олон наадмаас харагдав. За баярлалаа. Танай телевизийн хамт олонд бас баярлж явдаг шүү энэ. Увс аймгийн хэмжээ зохион байгуулагдсан наадам уралдаан тэмцээн бүх юмыг олон нийтэд танилцуулж яваад танай телевизийн хамт ол за мөн дээр бас энэ Монголын өв соёл усны хурдан мөрийг дамжуулах юм дээр бас
сайхан онцгой анхаарч хүн хүчээр нэмж ажиллаж байгаад бас талархаж байгаа шүү. Танад илүү зам тунд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Сайхан надараа. За баярлалаа. Наашаа. За баяр хүргье. За баярлалаа. Хүмүүст хурлууллаа. Хавчгийн цагаанаас таалцсан мөр. Удам мөчлийн сайхан яриад байгаа ш. Энэ удам мөчлийн Улаанбаатар хот хальцсан орооны Батуулд гэдэг дүүгээс авсан мөр юм аа. Энэ жил хавчгийн цагаанаас. Яа энэ жил хавчиг 6-аас таа. Хавар ер нь жоохон юу байгаа гэсэн. Хавар бисмүсээр нэг темирхүү хүн байж сая малчны ойд оч 8 аваад. Тэгээд удаад авахруу ягаар нэнд. Би сайхан намайг гэж үт баяртай байна. За тэгээ 100 жилийн баяр наадам хийж байгаа давс нутгийнхын даанда сайхан мэндэлгээ. За энэ давс нутгийн 100 олондоо сайхан баярлаараа. Нутгийн нууд сайхан төч халдсан мөр юм намайг гэж үтсэн их баяртай байна гэж хэлье. За баярлалаа. Унаач хөгт даржаад үедээ маш их баярлалаа. Миний хөгт мундаг үнжилээ. Тэгээд аав ээж бас баярын мэнд дэвшүүлье. За баярлалаа. Шууд наадам сараг төрөвтэй. За баярлалаа. Танад телевизийн хамт олонд ажлын дээр амжилт хүсье өрөөё. Хүрмөс. За наашавч. За бай. Аль вэ? Эзэн аль вэ? За сайн За баяр хүргье. Баярлалаа. Өргөд танилцуулах. Би наваг Сэлэн эмгийн Буун тосгоны Сүмийн алдарт байж дамжин гэдэг. За хүрмөн удам өгшил. Битүү мөрөө удам өгшил гэдэг нэг юу багтахгүй. Онгом. За. Энэ давс цумын Янжма гэдэг хүний давс цумаас ирж оролдож байна. Давс цумдаа ирж оролдлоо. За сайхан байлаа. За баярлалаа. Шууд наадам сараг төрөв. За За ирдэ. За баяр хүргье. Хар мөрөө За баярлалаа. За хар мөрийн удам өгшлийн сайхан яриад байна. За миний хармар Булгай аймгийн Жаргалан цэвэ Хишг орчгийн бэмсрэн гэдэг хүний унгаад байгаа юм аа. Тэгээ энэ лагийн ээл турдгалын тэргүүн лагийн даваа нам гараад амжилж авсан. Одоо 8 настай мөр байгаа юм аа. Хар мөр завхныхаа үед яаж орлоо? Завхныхаа үед 10 гаргаад орцсон. Өнөөдрөөс дутуугаа гүйцээс. Өнөөдөр нэг дутуугаа гүйцээж буурал даргын нутагт ирж их насны мөрөө харагдвал сэтгэл их өндөр байна. Зорж ирсэн наадмаас айраг амслаад. Энэ баяр дээр даах төрүүлсэн шүдлээ харагдсан их мөрөө харагдлаа бас сайхан надлаа. Ерөнхийдийнхээ дундурыг л дөрвөлээ. Даах шүдлэн маань сумынхаа хувьд бас зургалчд ирсэн. Тэгээ өнөөдөр энэ дээрс нэг нь төрүүлж нэг нь харагдлаа. Хар мөр мөн харагдлаа. За нийт давсчуудаа тэгээд баяр наадмын мэдлэгийг өвчлээ. Сайхан надараа. За баярлалаа. Шууд наадам сараг төрөв. За ёроолш. За наашивч кэнмэр нээс. За баяр хүргье. За баярлалаа. За өөрийгөө сайн тайлбарлахгүй. Би Увс аймгийн Тэсмийн уугуул Кент аймгийн Баян ус уугуул иргэн байна. Одоо аймгаад байж галсан гэдэг юм. За. Хэний галсан бэлээ? Гөржийн галсан. За. Кэнмэрний удам өгшил. Эцэгтэл нь болохоор Сүхбаатар аймгийн Мөнхан өгшилтэй. Эхний нь болохоор Увс аймгийн Тэсмийн өөр өнгөө юм. За. За энэ одоо сайхан харагдлаа тийм ээ. Сайхан харагдлаа. Өөрийнхөө энэ давсан 100 жилийн баяр төрөд айргийн давстай баяртай байна. Саяхан бас цаергийн нөгөө хөкмөд нөгөө 2-3-аар дахиад одоо нутгийнхаа 100 жилд амжилттай оролцоод уцыг хийсэн бодол байна да. Энэ сайхан наадам сайхан болж байна. За баярлалаа. Шууд наадам сараг төрөв. За баярлалаа.